За өнөөдөр холбооны бүгд найрамдах Герман улсын Бранденбург мужийн Барут Маркет хотын захирагч иргэдийн урлагийн дарга төсөлдбөр хариуцсан менежер гэдэг ийм гурван хүний бүрэлдэхүүнтэй Сүхбаатар дүүрэгт албан ажиллаар ажиллаж байна. За гол зорилго нь бол сая дурдсаны дагуу Сүхбаатар дүүрэг энэ Барут Маркет хотын бас дэмжлэг оролцоотойгоор тэгэхээр Бон хотын одоо санхүүжилтээр Герман Монголын нийгэмлэгийн оролцоотойгоор мянганы хөгжлийн 17 зорилт гэж байгаа тийм үү? Энэ 17 зорилтыг бас иргэдэд ойлгуулах, таниулах юм сургалтуудыг үүн дотроо бол ялангуяа тэр хог айдлын менежмент, босролын эрүүл мэндийн одоо тэгш хүрэлцээ, оролцооны талаар хотын энэ хөгжил засаглалт бол иргэдийн одоо оролцоо ямар байх вэ гэдэг энэ чиглэлээр нэг төсөл хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлье гэж байгаа. Ер нь зөвхөн Барут Маркет бол 12 жилийн өмнөөс Хөвсгөл аймгийн Мөрөн хоттой игчтүүгээ харилцаатай. Тэгээ энэ чинь мөнгөнд нүгээр бодох юм бол 1 тэрбум 300 гаруй сая төгрөг Барут Маркет Мөрөн хотод үзүүлсэн байгаа одоогийн байдлаар их санаа. Гурван ширхэг жишээ нь имлэгийн иж бүрэн яаралтай одоо тусламж үзүүлэх маргал бидний нэг кинонд гардаг шиг тийм ээ. Тим одоо бензин жишээлбэл тийм ээ. Дөрвөн тусламжийн машинуудыг үнгүү бэлгэлсэн. За одоо гал командын машин байна шүү дээ тийм ээ. Гал командын иж бүрэн тануулгдсан машиныг бас энэ Барут Маркет бэлгэлсэн байж идэг. За мөн хоёр давхар үндсэн одоо Германаас түүхий хэдүүдийн ихэнх нь авчирсан одоо вакуум зон хаалгын нүртэл авчирсан ийм сургалтын мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн элдв хурал цуглаа хийдэг ийм яг одоо эко хайбрид гэж ярьдаг нөгөө пассив гэж ярьдаг хэсэгчлсэн байдлаар инженер дид бүтцээ шийдсэн ийм загвартай хаусыг бас Монгол иргэдийн оролцоотойгоор барьж игэж байгаа нөгөө Мөрөн хотын хөвсгөлийн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн залуучуудыг хүмүүсийг оролцуулад ойлгох юм бол за байшин ийм байж болох нь шүү гэдгийг өөрийнх нь гараар өөрсдийнх нь гараар одоо энэ нийтээ 500-аад сая төгрөгийн санхүүжилттэй гэлөө тэр санхүүжилтнаас энэ Барут Маркетоос гарч байгаа байхгүй юу ингээд аваад үсэх юм бол жишээл имлэгд нь бол тэр нөгөө дурангийн мэс заслын тодорхой аппаратууд бэлгэлсэн байгаа Хөвсгөл ус гэдэг одоо компани байна шүү дээ тэр компанид нь тэр ус нь өөрөө одоо хэр бактериолог микробиолог тэр бохирдол нь ямар байна уу гэдэг химждэг ийм иж бүрэн аппарат бэлгэлсэн байгаа. Их мэтлэн одоо 11 жилийн өмнө хоёр хотын тухайн үеийн дарга Петр Илг тухайн үеийн Мөрөн хотын захирагч Халтар гэж хоёр хүн хоорондоо анх танилцж ирсэн энэ харилцаа чинь 12 жил өнгөрөхөд нийтдээ тэрбум 300 сая төгрөгийн тодорхой хөрөнгө оруулалтыг Хөвсгөлийн Мөрөн хотод хийсэн ийм өргөн дэлгэр харилцаа болсон байна. Жишээлбэл Петр Илг гоо бол одоо би сая асуулаа 21 дэх удаагаа Монголд ирж байгаа. Тэгээд ерөөсө Улаанбаатар хотод буугаал өөрөө Хөвсгөл рүү машина бариад давчихдаг ийм хүн баг Монгол хүн зүрх сэтгэл сүнс нь бол Монгол хүн. Тэгээд Сүхбаатар дүүрэг бол одоо үүнд маш их талархаж байгаа бид нар. Одоо нийгэмд бол Петр Илг гоо Барут Маркет та бүхэн бол хийдгээ хийжээ. Тэр Сүхбаатар дүүрэг Монголын ард түмэн гэдэг юм уу? Сүхбаатар дүүргийн иргэд, Сүхбаатар дүүргийнхэн бид нэр таанарт яаж тусалж болох вэ гэж байгаа. Өөрөсөн юм бол ирэх тэгш харилцан ашигтай хамт ажиллагаа гэдэг зүйл чинь маш чухал байхгүй юу? Дандаа юм ингэж гуйж идэг биш тийм ээ. Тэгээд тийм харилцаагаа илүү өргөжүүлъя. Цаашдаа сурах солилцооны чиглэлээр бас хамтарч ажиллая. Барут Маркетоос сурагчдыг Сүхбаатар дүүрэгтээ бид нар хүлээж авъя. Зардлын даая. За Сүхбаатар дүүргийн тодорхой тооны хүмүүсийг бас Барут Маркет руу одоо явуулах ажлыг хийя гэд. За сая бас одоо Хөвсгөл аймгийн Мөрөн хотод энэ бүрэлдэхүүн маань Герман талын бүрэлдэхүүн маань Барут Маркетын бүрэлдэхүүн маань ажиллаад ирсэн байна. Шин нэг төсөл дахиад эхлүүлье гэсэн байна. Хог айдлын менежментээс гадна одоо ерөнхийлөгч нэг тэрбум мод хөтөлбөр зарлсан байгаа тийм. Энэ Барут Маркетын чинь нэг онцлог бол Германда маш алдартай, маш их ариун баялаг нөөцтэй ойтой байхгүй юу? Ойтой. Тэндээсээ олж байгаа орлого санхүүжилт бас ихтэй. Ийм хот юм байна. Жижигтер хот юм шиг мөртлөө. Тэгэхээр ой модыг тарж ургуулах, арчлах, модоор элдв төрлийн хүнд хэрэгтэй хэрэгцээтэй зүйл хийх талаараа бол дэлхийд жишг болсон ийм мужаантай ой мод арчилдаг ийм байгаль орчны чиглэлийн дендрологч гэж ярьдаг үлээ тийм ээ. Ийм чиглэлийн мэрэгчлүүнтэй газар юм байна. Тэгээ Мөрөн хотод яг энэ ой модны чиглэлээр дараагийн төслийг хийя гэсэн ийм зүйлийг эхлүүлсэн гэж ингэж ярьж байна. Монголын нийгмийн нэрийн өмнөөс ингээд та бүхэн ингээд маш их баярлаа гэд бид тэдэг хүлээж авсанд маш их баярлалаа. Und wir die deutsch-mongolische Gesellschaft sitzt ja in der
Тэгээ Герман Монголын нэгэмлэг нь холбооны Герман улсын Бон хотод ингээ байрлалтай. Энэхүү төсөл нь болохоор Бон хотын цахиргаанаас одоо олон улсын хамт ажиллагааны хүрээнд хэрэгжиж байгаа төсөл юм аа. Worum geht es in dem Projekt? Тэгээ миний төсөл тэмдгийг та бүхэн харж байгаа үсттэй. Энэ болохоор ингээ 17 зорилтын одоо хангах одоо зорилттой юм тэмдэг байгаа юм. Аа тэгээд ер нь олол энэ төсөл нь юуны тухай вэ гэхээр одоо иргэдийг тэ одоо соён гэгэрүүлэх одоо энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх мөн одоо иргэдийн боловсролыг дэмжүүлэх дэмжих зорилготой юм төсөл байгаа маа. А бидний тухай гэх юм бол одоо 12 жилийн хугацаанд бид нар мөрөн хоттой хамт ажиллагааг хөгжүүлээд маш олон төслүүдийг ингээм амжилттай хэрэгжүүлсэн байгаа. Одоо эдгээр төслүүдийг мөн одоо Сүхбаатарт өргөхт одоо үргэлжлүүлэн хэрэгжүүлэх юм хүсэлтэй байгаа маа. Энэ төслийнхөө хүрээнд гэх юм бол бид нар иргэдэд зориулсан төрөл бүрийн сургалтуудыг зохион байгуулна гэж бодож байгаа. Энд одоо сургалтууд маань болохоор доктортой хөгжлийг одоо яаж хангах вэ гэдэг сэдвтэй байгаа. Энэ сэдвийн хүрээнд гэх юм бол одоо жишээлбэл хог аяллын менежментийг хэрхэн яаж амжилттай хэрэгжүүлэх вэ, иргэд хэрхэн оролцох вэ, энэ талаар бид нар бас ярилцах юм аа.